Одоо байгуулах тухай энэ тогтоолын төслийг бол дэмжиж байгаа. Ер нь 21-р зууны хөгжил маань энэ хотчгүй явц бол хүчтэй хөрмж байгаа. За 19-18 оны жилийн хэцэн байдлаар Монгол улсын 3.2 сая хүний үндсэндээ одоо 67 орчим хувийн төв газар амьдарч байна. Ялангуяа нийслэлт 1.4-5 саяын амьдарч байгаа. Нийт хүн амын 45% бол эзэлж байгаа гэсэн юм статистик бол байна л да. За энэ тэгээ уялдаад төвлөрөл явж байгаа үед болоод ажиллах хүчний одоо үндсэндээ бараг 40% нь бол нийслэлт гэсэн эдийн засгийн нэг идэвхтэй ажиллах хүчний 40% нийслэлт үлэрсэн гэсэн юм байна. Статистик бол байна л да. Тэгэхээр ер нь бол энэ хоёр хотын ингэж байгуулна. Майдер Сити гэдэг Аристигээ. Тэгэхээр энэ хотууд ингээд орж ирж байгаа нь энэ хоёр хот бол ингээд байгуулагдахаас бол шийдэгдэх юм. Ер нь цаашдаа Монгол улсын энэ ямар бодлого явах вэ? Хот байгуулах шиг хэлээд. Тэнд одоо ямар одоо төрийн бодлого бол байна. Хотоо байгуулдаг, тэнд нөлөөлөр ажихан газруудыг одоо байгуулдаг, орон сууцыг барьдаг, зам дээврийг одоо шийддэг. Тэр байтал одоо зарим улсад бол шинээр байгуулсан хотуудаа татварыг өнгөртгөх зорилттой. Ийм одоо зүйлүүд байна л да. Тэгэхээр манайх одоо ингээд нэг өхрийн бас ингээд суулаад нэг хоёр хот байгуулаад дараа нь одоо магадгүй энэ намар дахиад нэг хоёр хот ч ингэж яваа. Энэ нь одоо Монгол төрийн нэгдсэн бодлого гэж одоо ямар байх вэ? Энэ бодлоготойгоор одоо хотуудыг байгуулсан асуудал байна шүү дээ. Одоо Сэвэл хоттой холбоотой асуудал, Инчон гэдэг байна юм. Тэр онгоцны уудлаа төшөктэй байгуулсан хот байна. Тубаа хот байна. За энэ тэгээр энэ Монголын төрийн бодлого ер нь ямар байх хэвээр юм бэ? Урд нь бол Монголд байсан. Одоо найрамдлын дархан хотыг одоо тухайн үеийн Сэвэн орнууд, Болгар, Польш, Унгар, Чех, Оросын холбооны улсууд улсын одоо хүч хөрөнгөөр байгуулсан, зохион байгуулалтаа одоо байгуулсан. Өнөөдөр Монголын хоёр дахь хот болоод ингээд тэнд 100,000 хүн амьдраад ингээд тодорхой хэмжээний дэд өцсөд нь шийдэгдээ зам харилцаа бий болоод ингэж амьдарч байгаа. Тэгээ энэс хойш бол одоо энэ бодлоготойгоор хийгдэг энэ ажиллагаа маань байхгүй болчихлоо. Тэгэхээр миний нэгдүгээр асуудал бол энэ хот төлөвлөлтийн асуудал, дагуул хотуудыг байгуулах асуудал ямар бодлого байна? Тэр Асын хараа 2050 энэ төрөд яаж тусгасан бэ? Ямар бодлого явах вэ? Нэгдүгээр асуулт одоо юм байна. Хоёр дахь асуулт бол юу гэхээр за 2016 он шиг санаж байна. Энэ Монгол улс Оросын холбооны улсын Монгол улс Оросын холбооны улс бүгд найрамдах хятадар дулсын удирдлагууд одоо ерөнхийлөгч нар Ташкент дотноо цуглаад тэр одоо нэг эдийн засгийн коридор гэдэг юмд 19-р зурцгаас энэ коридорт бол одоо миний одоо санаж байгаагаар Яранд Цагаануур баруун талда Алтан Болог зам ууд төвөр зүүн талдаа болохоор Эрийн цав бичгэд гээд ингээд хамруулахар тохирсон. Тэгэхээр яг энийгээ төшөглээд өөрөглөл энэ эдийн засгийн коридороо төшөглээд Монгол улсын одоо энэ хот төлөвлөлтийн асуудлуудыг ямар бодлого байна? Энэ бичих баримтын одоо хувь заяа ямар байдалтай байдаг юм бэ? Тэгэхээр энэ хоёр асуултанд хариулт өгөөч. 97 дугаар микрофон голын ширээ ажиллах хэсэг асуултанд хариулна. За, Батмур гишүүний асуултанд хариуя л да. Барилга тоогоолтын төвчөөд Мөнхбаатар. Монгол улс хот тосхтуудыг 30 гаруй хот тосхтуудыг ардын усгал ялсан үеэс хойш үе шаттайгаар ол байгуулж ирсэн. 60-70 он, 70-80 он гэдэг тухайд бол шийдрүүдийг гаргаж байгуулж ирсэн. Одоо өнөөдрийн бидний гаргаж байгаа шинээр хот байгуулах шийдвэр бол сүүлийн 40 гаруй жил гараагүй шийдвэрийг их хурлаар гаргаж байгаа. Одоо 3.3 саяга монголчууд энэ өргөн уудам нутгийн төсвөртэй тараад байрлалын байршлал хот төлөвлөлтийн хувьд хамгийн чухал ажлын байртай бид нар уялдуулж бодож байгаа. Өнөр Улаанбаатар хотын хэд төлөвлөлт ажлын байрыг л хайж хүмүүсийг цугларж байгаа. Тэр ирэх 20 жил Монгол улсын хүн амын тооцоогоор нэг механик хөдөлгөөр яг бол 5 сая болох юм байна. Энэ хүн амын төвлөрөл одоо ажлын байрууд дээр хаана хуваагдах вэ гэдэгт бид нар бас нэлээд судалгаа хийж үзэж байгаа маа. Тэр ирэх 20 жил одоо аж үйлдвэрт холбоотой, уул уурхайн төлөвлөлтүүдтэй холбоотой бүсэн хотуудын төвлөрлүүд за одоо энэ бүтээн байгуулагдж байгаа нүүрс, болон зис, нефт холбоотой аж үйл төр хавилгаа, дэд төслүүд нэлээд төвлөрнө. Хоёрдугаар одоо бас хотуудыг
эдийн засгийн хувьд төрөлжүүлэх нь хамгийн чухал байгаа. Энэ шинээр баригдаад төлөвлөгдөж байгаа Айрс одоо шин зуумод за найдрсгийн хотууд бол энд бол ер нь эдийн засгийн хувьд бол тээвэр логистик, аялал жуулчлал, за соёо шинжилгээ ухаан гэдэг Улаанбаатарын хэд төвлөрлийг бууруулахаас гадна бас шинэ ажлын байрыг бий болгож энд одоо төвлөрнө гэдэг ойлгож байгаа. Дархан Отмаач гэсэн одоо цаашдаа аж үйлдвэрийн малын түүх хийдэг төрөлжүүлсэн үйлдвэрлсэн болох уу гэдээ хотуудын төвлөрөл ялгарлыг бид нар бий болгож төлөвлөж байгаа гэж ойлгож байгаа. Тийм учраас бол ирэх 20 жилд бол хүн ам 2 саяар нэмэгдэхэд ажлын байрууд бол саяын хилэгдсэн аж үйлдвэрийн байрлуудад дагаж бид нар хөгжнө гэж бол ойлгож байгаа. Хоёрдугаар бол таны хэлдэг зайлшгүй бид нар хичнээн нэг уул уурхаан баялаг байлаа гэд дид үтэс логистик байхгүй бол бас хөгжүүл хүндрэлтэй гэж харагддаг. Тэр утгаараа энэ гол эдийн засгийн коридор болсон Алтан Булаг замуудын дагсан төвлөрлүүдийг за цаашдаа төмөр зам одоо бүс нутгийн төвлөрлүүдийг бид нар бас төлөвлөж хот сөөрөнгүүдийг шинжлэх, өргөтгөх, за төвлөрлөх асуудлуудыг хүн амын өсөлт болон ажлын байртаа ууж бид нар бол хар судалж бол явж байгаа. Энэ өмнө бодлогууд бас алсын хараа 2050-д бас тусгацсан. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Байнга